Цаашаа орох юм бол та. Тэнд нэг хаалга гон тишиг орох юм болов. Эндээс авах юм болоо. Марч асууй да. Бороо шинжчлээ шүү. Тэрчлэг нь алга байсан юм байна. Шаар дэмий бороонд алгачлаа. Дотор талаараа явж болохгүй гинэ. Цаг нь юм байгаа байхгүй. 12-оос 12:30 хооронд планч хийж байгаа байхгүй. Тэгээд 11:30 болж байгаа. Эсвэл хонхын дарсан чинь нэг амар ууртай залуу гарч ирсэн ээ. 12:30-д иргэд иргэд гэж байна. Тэгэхээр би яагаад гэдгийг чинь бид нар ланчанда орцсон байна гинэ. Тэгэхээр so stupid гэж хэлж гараад ирсэн шээ. Араас нэг юм яриа л үлдлээ. Зя. Сая уусныг хэлэх үү? Би нөгөө жоохон уурал гараа жоохон дугуй орооштой төрж байгаа юм багхгүй. Тэгээ сая гарч ирчихээ жоохон ууртай байж байгаа гэдэг төв юм ярьч чаддаг. Сая яг юу болсон бэ гэвэл би нөгөө эдлийн хаалга руу нь явж орсон шүү дээ. Тэгсэн чинь дотор нь явж исэн үн яах ч байгаа юм гэхээр ачаа авах байгаа маа гэдгсэн чинь наа чи дотор нь явж болохгүй. Тэр офисын хүмүүс жоохон дургуй байт юм аа, уурлаад байт юм аа гэсэн багхгүй. Тэр би ингээд гадуур нь тороод тэр хаалга руу нь очиод гаднаа нөгөө нэг хайган дээр нь за доктор хүн байхгүй бол хонхын дараараа гэсэн юмсан бохгүй. Тэгээд нөгөө нэг юуны цагуудын бичсэн. Ланч тайм тэдээс тэдний за тэгэхээр би цаг нь орчод за би ямар ч байсан амжилтсан байгаа юм байна да гэж бодчод хонхын дараад яваад нэг ороод нэг 5 минут орчих хүлээж ирсэн чинь айгүй ууртаа залуу өрөөд ирчихэ. Чи яах гэж ирсэн гэдгсэн. Тэгэхээр би оби ингээд пик апта яма ачаа авах гэж байгаа юм аа гэдгсэн чинь цагчин болоогүй буцаад яв гэдэг нэ. Айгүй жоох энэ тийм нэг юм бүдүүлэг хэлэхгүй. Тэгэхээр би жоохон эвгүй хараад тэгээд яагаад гэдгсэн бохгүй. Тэгсэн чинь юу сүгэ яагаад гэдэг чинь what you mean why гэдэг жоох. What you mean why? Чиний appointment чи болоогүй чи буцаад яв энэ байж болохгүй юм болтгоо гэж. Тэгэхээр би тэгээд тэнэгл гэж хэлсэн л дээ. Өөрөөр одоо тэгээд so stupid гэж хэлж гараад зэрэггүй. Тэгээд сайн наашаага хэрэгтэй өчр бүтүүлэг юм ярьчихгүй. Ярих ч байхгүй тэгээд so stupid гэж хэлж гараад ирлээгээд одоо тарах гэнтэр үлэж чинь цайгаа уучлаа. Өдрийнхөө оолыг идчихлээ. Одоо тэгээд нэг 10 минутын дараа эргэж ороод ярьж байгаа юм. Яг хаяа нэг юм хөө хэрүүл мэрүүл бол болно шүү дээ. Тэгээд нэг сүртэй тийм нэг нэг ингээд барьцалтаж авсан авсан тиймэрхүү юм бол болохгүй. Зүгээр тэгэл нэг үг хайлцах маялцах тэгэл нэг муухай арилцах маралцах юм бол мэн шүү дээ. Тэгэл одоо ачаагаа авах бол хүлээж чинь да. Энэ ачаагаа аваад явах маял чи жоохон их үү гэж 630 маял. Одоогийн байдлаар орой 10 цагт ч хор ачаагаа авлаа. 11 боллоо. Дундаа нэг зогслоо 12 нэгээс нааш гэсэн үг байж та. Өнөөдөр тэр чигтээ яваад очиж чадахгүй юу харж ий тээ. Тийм байна. Очихаа авахдаа ямар юм авч байгаагаа харуулъя. За ийм 3 юм авлаа. Төрний нөгөө залууч намайг гэсэн үн шийтгэж нэрэ. Сая эргэж ороо чекинг хийсэн. Тэгээд хойно ч хүлээж ийгээд гисэн. Ирээд хүлээсэн чинь баруун 30 минут дахиж хүлээлгээд. Тэгээд тэр цааталд очиж зогсчих гиснэ. Тэнд очиж зогссон чинь наашир гэж иншээгээ дуудаад. Тэгээд энд хурж ирээд зогссон чинь болоог байна дахиад явгаа дахиж явуулаа. Одоо онгоолог хаа уртлаа онгоол уртлаасаа хоошоо гүйлэг гээ. Тэгээд бороонд бүр айгу удаан гадаа хүлээлгэж хүлээлгээ. Тэснэ баг энэ гур ингээд баг хитч яваад өглөө. Тэг ямар ч хэсэнд очиллаа. Одоо энийг бэхлээд. За энийг бэхлэхтэй. За энэ яг гинжээр ингээд энэтэйг холбогдсон байгаа юм байна заяа. Тэгтээ энүүгээрээ сул байгаа. Одоо зүгээр дээр нь тавьсан байгаа гэсэн. Тэгэхээр за энэ урд хэсэг дээр нь strap явуулаад, энэ дээр нь strap явуулаад, энэ хойд хэсгээр нь явуулаад ингээд 3 3 3 гэдээ нийт 9 strap-аар чангалчих гэж бодчих. Тэгэл явъя да.
сая эргэж ирсэнэ. Ачаага урдан бэхлээд наанасаа холд нөгөө энэ зайгаа чөлөөлч гинэ. Тэгэхээр н факиг хэлсэн чинь нүдэн том болоод цааш яваад гэлээ. Мөгмөө хятад яа чадд энэ муу яа чадах гэсэн байр та дээлгэж харцаад байгаа бохоо. Бургуу өрчлөө. За дууслаа. Йой да. А боронд н ороод фотолт нөр өтөн болцсон байна. Фотолтко сэлж байгаа л яв. Монголд исэн бол сайн нөхөртэй. Хөөе нааш яаж ирцээд байгаа гөлгөө гэж ирж байгаа л. Сайхан ирлэхгүй. Аач хүний нөхөртэй гандаа. Эхлээ ч ер нь одоо ингээд нэг зодон цөхөн хөрүүл уруудаас хол явсан дээр шүү. Гайл болсон дээр.